Цаг ашиглалтын судалгаа гэж юу вэ? Цаг ашиглалтын судалгааны гол ач холбогдол нь өрхийн гишүүдийн хөлсгөө хөдөлмөрт зарцуулж байгаа цагийг тодорхойлж, улмаар эрэгтэй эмэгтэй хүмүүсийн өрхийн хөлсгөө хөдөлмөрийн оролцооны тэгш бус байдал, хүн амын цаг зарцуулалтын ерөнхий дүр зургийг гаргах, мөн бодлого боловсруулагч болон хэрэглэгчдийг мэдээлэлээр хангахад хоошиж байгаа юм а. Монгол Улсын статистикийн тухай хуульд заасны дагуу цаг ашиглалтын судалгааг 2023 онд 5 дахь удаага зохион байгуулж байна. Энэхүү судалгааг 2000 онд туршилтын байдлаар, харин 2007 онд улсын хэмжээнд албан ёсоор зохион байгуулж 3200 өрхийг хамруулж байсан. Энэхүү 4 жилд нэг удаа судалгаа гэж нийт 15,000 орчим мянган өрхийг хамруулад байна. Харин энэ удаагийн судалгаанд 23.4 мянган өрхийг хамруулж, сар бүр мэдээлэл цуглуулан, үр дүнг нь үндэсний болон бүсгийн түвшинд байршлаар тооцсон гаргаар төлөвлөд байгаа юм а. Хамгийн сүүлийн буюу 2019 оны судалгааны зарим сонирхолтой баримтыг онцлон танилцуулъя. Монгол хүн өдөрт дунджаар 9 цаг 12 минутыг унтахад, 3 цаг 23 минутыг хөдөлмөр эрхлэхэд, 2 цаг 35 минутыг гэрийн ажил хийхэд, 2 цаг 14 минутыг хувийн хэрэгцээний үйл ажиллагаанд, харин 2 цаг 1 минутыг мэдээллийн хэрэгсэл ашиглахад зарцуулдаг бол 1 цаг 45 минутыг өрхийн хэрэглээнд зориулж бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд зарцуулдаг байна. Түнчлэн хөлстэй хөдөлмөр эрхлэхэд эрэгтэйчүүд 6 цаг 25 минутыг нэг өдөрт зарцуулж байгаа бол эмэгтэйчүүд 4 цаг 13 минутыг зарцуулж байна. Харин хөлсгүй хөдөлмөр эрхлэхэд эрэгтэйчүүд нэг өдөрт 1 цаг 57 минут, харин эмэгтэйчүүд 4 цаг 41 минут зарцуулж байгаа юм а. Цаг ашиглалтын судалгааны талаар товч мэдээллийг хүргэлээ. Төвөр сонгогдсон өрх болон өрхийн гишүүд таныг судалгаандаа идэвхтэй хамрагдахыг уриалж байна. Үндэсний статистикийн хороо.